Арсын нэр сураач Ивановын 20 гаруй жилийн туршид бэлэг яваас хүч хөдөлмөрөөр зориулсан бүтээсэн нэгэн агуу бүтээл өнөөдөр Третьяковын галерейд хадгалагдаж байна. Уг галерей Христ ард түмэндээр ирсэн хэмээх энэ бүтээлийг анх байрлуулахдаа түн зориулсан нэгэн шин танхим барьсан гэдэг ба уг зургийг хийхэд ашиглагдсан материал их загваруудыг хамтд нь өлгсөн байдаг. Энэ бүтээлийн талаар Славяны урлаг судлаач Хамяко хэлэхдээ уг зургийг үзэх нь таашаал төдий зүйл биш, хүний амьдрал тохиолдох чухал үйл явдал юм. Александр Иванов энэ зурагтаа ганц биш хэд хэдэн уран бүтээл шингэх ур чадвар санааг багтаасан агуу бүтээл юм а гэж багтан дүгнэсэн байдаг. Орсын суут зураач Александр Андреевич Иванов 1806 оны 7 сарын 16-нд Санкт-Петербург хотно баталист буюу цэрэг дайны түүхэн сэдвээр зурдаг зураач, уран зургийн академийн профессор Андрей Ивановичийн гэр бүлд мэндэлжээ. Орсын 19-р зууны ихэнх үе, ерөн дунд үеийн хүртэлх үеийн алдарт зураачдын нэг Александр Андреевич Иванов 1806 онд Санкт-Петербург хотод төссөн байна. Тэр Иванов дараа нь Санкт-Петербургийн Орсын уран зургийн академид өөрхөө эцэг Александр Ивановын уулланд дараа нь Егоров гэдэг нэртэй алдарт зураач уулланд суралцаж уран зүйн босол эзэмсэн юм байна. Александр Андреевич Иванов зураач эцгийнхээ уулланд уран зургийн суурь ойлголтыг аваад 1817 оноос 1824 он хүртэл дараа үе 7 жилийн туршид Орсын уран зургийн академид суралцсан байна. Уран зургийн академид суралцах хугацаанд Прайм Гекторийн биед эргэн орохыг хүссэн гэдэг нилээд томоохон ажлыг эхлэж, энэ зурган дээрээ ур чадварын хувьд үнэхээр чадварлаг ажилласнаараа үеийнхнээсээ илүү гэдгийг харуулж эхэлсэн байна. Энэ бүтээлээс нь түүнийг энгийн нэгэн зураач биш, харин алдарцууд гарах зураач гэдгийг судлаачид анзаарч эхэлжээ. 1830 онд 24 настай залуу зураач Александр Андреевич Иванов Итали орныг зорин гарч тэндээ 2 жил гарн янз бүрийн хотуудаар нь аялан явж орон нутгийн амьдралтай дасан зохицхын зэрэгцээ Италийн зураачд сэрэг мандлын үеийн агуу уран бүтээлчдийн сор болсон бүтээл төрлүүдийг үзэж сонирхон асар их зүйлийг суралцж өөрийн уран бүтээлээ хэрхэн хийх талаарч нэлээд их судалгаа хийж амжсан байна. Тэгээд залуу наснаас нь Италид гарсан. Италийн өмнөд хэсэг Неаполь болон Венецт 30 жилийнхээ амьдралыг бол өнгөрөөсөн юм. За энэ байх хугацаанд Иванов үндсэндээ бол голцоо Библийн сэдвэр сэдвэлсэн уран зургууд бол зурсан байдаг. Ерөөсөө Библийн сэдвэр дотор байдаг Иесус Христос мэндэлсэн, за Иесус Христос өөрийнхөө ариун сургаалыг айлдсан тухайд Христосын амьдралаа харуулсан тийм сэдвэр сургаалд зурсан. За хоёр дахь нэг гол юм нь мөн Библийн сургаал сэдвэс гадна өөрөө бас зарим нэгэн тухайн үеийн нийт хүмүүсийн хөргийг зурсан, тэгтэй цугийн хэмжээг зурсан байдаг. Иванов энэхүү аяллийнхаа эхний жилүүдэд Аполло, Гиацант Синт, Кипарис нар дуулан хөгжилдөж байна хэмээх бүтээлдэрэн ажиллаж амжилттай дуусгаж 1832 он гэхэд Иванов Италида бүр мөсөн суурьшсан байна. Христ Мария Магдалинд үзэгдсэн хэмээх бүтээлээ 1834-с 1836 онд тус тус төрөвсөн бөгөөд уг бүтээлүүдэрээ тухайн үеийн урлаг судлаач, шүүмжлэгчдээс гадна Санкт-Петербург дэх өөрийн ивент тэтгэгчдээсээ ч өндөр үнэлгээ авч чаджээ. За, Ивановын уран бүтээлийн бас нэг гол хэсэг нь бол энэ хүн бол усан бодлын маасч гэнэ. За, амьдралын элдв байдлаас сэтгэлсэн дэ жирийн амьдралын байхтаа мөн Италийн өмн зүгийн далайн эрэг хавийн тэр тунгалаг цэвэр агаар эрэг хавийн байгалийн сагны харуулсны усан бодлын олон тийм сэтгэл ажлуудыг хийсэн байдаг. За, нөгөө төгөөл энэ хад сугийн том маарч гэн байсан. Юу тэр үеийн зураасаар бүгд хад сугийн том маарч гэн байсан. Хад сугийн маарч гэдэг нь тэр хүний нийт төр хэрэг байсан. Хад сугаар хэний нэлээд гайхамшигтай зурж байна. Тэр хүнд үндсэндээ баг захиалга өгдөг маягтай. Ягаад гэвэл тэр нөгөө классик сонгодог урлагийн үе, академизм ойлжас үе л дээ. Академизм буюу классицизм гэдэг чинь төгс. Төгсийг эрхэмлдэг үе байсан. Юусаа зурлагын хувьд
зурлахын төгсөх хэрэгтэй гэж. Тийм учраас тэрний гол шалгуур үнэлгээ нь бол хар зургад байсан байх нь. За энэ их том марч байсан тухай юм. Урд зурсан Аполло, Гиацант, Синт, Кипарис нар дуулан хөгжилдэж байна хэмээх бас нэгэн гайхамшигт бүтээлдэн илэрхийлсэн ариун сайхан зүйлтэй учирхаараа хүний сайхан сэтгэл байгалийн сайхныг мэдрэхээрээ хүний зүрх сэтгэл өөрчлөгддөгөө гэсэн үзэл санаагаа Христ Мария Магдалинд үзэгдсэн зурагтай мөн илэрхийлжээ. Иванов энэ зурга өөрийг нь дэмждэг ивент тэтгэгчдээ талархсан сэтгэлийн илэрхийлэл болгон бүтээсэн. Уг бүтээлийг уран сайхны академид байрлуулан үзэгчдэд төлөвлөхөд урд чадвар, өнгө зөгцлийнх нь гайхалтайг биширсэн үзэгчдийн нүдний нулимс өөрийн ирэхгүй ясгаж байсан тухай тэр үеийн сонины мэдээнд тэмдэглэсэн байдаг. Иванов энэ зургаараа Оросын идэвхтэй уран бүтээлчдийн игнээнд нэгэн торсноон баталсан юм. Александр Андреевич Иванов Петербургийн Санкт-Петербургийн урлагийн академиг төгсөхдөө Христ Мария Магдалина дээр ирсэн гэдэг зураг зурж тэрүүгээр их шуугиан тарьсан. Тэр зургаараа алтан медаль, хоёр алтан медалаар шагнуулж байсан. Тэр зургийнхаа ачаар одоо урлагийн зөвлөлийн ивэлд орж Итали орнд явж суралцах эрхээр шагнуулсан. Тэрний хүчин тул тэгэл бас л урлагийн зөвлөлийн нэг гайхамшигтай гавьяа болохоор одоо гоц авьяастай өс хирээдүүтэй залуу зураачийг дэмцсэний хүчинд Александр Андреевич Иванов Христ ард түмэндээ эргэж ирсэн гэдэг зурга зурсан, түүхэнд үлдсэн зурга 20 жилийн турш зурсан. Жохом энэ үед буюу 1833 онд Иванов Христ ард түмэндээ ирсэн хэмээх зургийнхаа санааг олсон байдаг бөгөөд удалгүй энэ ажилдаа шуудран гарч судлах, бүтээх ажилдаа ажлаа нарийн төлөвлөөд өөрийн амьдралын 20 жилийг энэ бүтээлд зориулсан байдаг. Энэ бүтээлийн зохиомжийг төгс төгөлдөр олохын тулд 200 гаруй их загвар гаргасан байдаг бөгөөд тохирох дүрийг судлах нүсэр их ажлыг хийсэн бөгөөд энэ уран бүтээлийнхаа судалгаанд зориулж 3000 гаруй итэвд хийсэн байдаг. Чухам энэ үед буюу 1833 онд Иванов Христ хүмүүст үзэгдсэн хэмээх сүр жавхланд томоохон хэмжээний зураг зурх санаа төрж удалгүй энэ ажилдаа шуудран орж судлах зурх ажлаа маш чамбай төлөвлөөд тус бүтээл дээрээ өөрийн амьдралын 20 жилиг зэрвлэн маш шаргуу хөдөлмөрлсөн юм. За энэ зураачийн уран бүтээл нь бол үндсэндээ түүхэн сэдв, библийн сэдв, библийн амьдралыг харуулсан түүхэн библийн сэдв гол нь зурсан юм бүтээл. Энэ дотроос хамгийн алдартай бүтээл нь Христос, Иесус Христос ард түмний нүдэнд үзэгдсэн гэдэг юм зураг байна. Бүтэн 20 жилийн турш зурхтаа энэ зурганд олон зуун эскиз, олон зуун их зураг хийж байсан. Маш их хөдөлмөр зарцуулсан гайхамшигтай бүтээл гэж яригддаг. Тэгээд бас урлагийн талаас аваад үзэх юм бол тухайн үеийн тогтсон хэм маягийг эвдэж их зоригтой санаанууд дэвшүүл зурсан тэр байтугай одоо зургийн гол баатар Иесус маань яг зургийн одоо сонгодог урлагийн юугаар каноноор бол одоо зургийн гол байх байтал нэлээн алслагдсан маягтай байдаг. Тэгтээ бол тэр санаа нь бол алслагдсан байдалтай байлаа ч гэсэн Иесус бол гол баатар гэдэг нь мэдэгдэхээр зургийнхаа композицаар гаргаж өгсөн байдаг юм. Зураач уг бүтээлээ сэтгэлдээ хүртэл хийхийн тулд 200 гаруй загвар гаргасан бөгөөд үндэ олон тооны судалбар хийж мөн зургийнхаа дүр бүрд тохирох хүмүүсийг эрен хайж асар их хөдөлмөрлсөн байдаг. Зөвхөн уран бүтээлийнхээ судалгаанд зориулсан этюд нь л гэхэд 3000 хол давсан гэсэн судалгаа гардаг. Осын орон зүгийн музейд тэр нэг өрийн Иванових энэ дотор энэ том агуу бүтээлийн эскизүүд энэ чи одоо нэг төрөл олон насны хайцаг харуулсан нүцгэн бий ирсэнгүүд за хамгийн гол нь чи сохор доглон за тэгэл ямар нэг сэтгцлийн өвчтэй улсууд байгаа шүү дээ энэ болгоныг үзүүлсэн юм байдаг юм. За тэгэд эрүүл чийр янз янзлын байгаа. Та бодлогсон, гайхсан, баярлсан гэх мэт энэ хүний дотоод сэтгэлийн ховлыг одоо нүүрнийх нь өөрхөн мимик буюу нүүрний ховлын болчингаар нь энэ хүмүүсийн дотоод ертөнцийг гаргасан ийм бүтээл юм байна. За нэг үгээр л энэ үед амьдэрчсэн энэ үеийн энэ ард түмний зовлон зүдгүүр энэ хүмүүсийн сэтгэл зүйн байдлыг л одоо энэ Иесус Христос ард түмнийг үзсэн гэдэг энэ
хорхон зүйлийг үзэгдлээ төлөвлөж гаргасан юм бүтээлтэй энэ. Эний тулд одоо энэ олон жил энэ судалгаа хийж за эдвүлгийн судалгаа төр үеийн хүмүүс Иесус Христос үе ямар хувц өмсөж яах вэ? За энэ үеийн хүмүүс ямар төрхтэй байх вэ? Тэгээд гинт ард түмний нүдэнд Иесус Христос үзэгдэхэд ард түмэн яаж ямар шоу өөдө хүлээж авах вэ? Итгэж байгаа, үл итгэж байгаа, гайхаж байгаа, баярлж байгаа, тайвшиж байгаа гэх мэт энэ дөр байдлыг гаргахад л одоо энэ өөрхөө амьдралынхаа бүтэц амьдралын ихэнхээ засцуус. Юу нэг өөрө баг засцуу юм билээ л дээ. 50% нэслсэн. Ийм хүн билээ. Тэгээд энийх юу н 20 жилийн энэ бүтэц засцуулсан юм байна. Зураач Христ хүмүүст үзэгдсэн химээх 6 төрөвх явцдаа ертний ивдэн оршин суугчтай адил төстэй маягаар амьдарч байгаа хүмүүсийг хайж итал даяар хөндлөн гулд аялж хэдэн зуун судалбар зураг зурсаар байлаа. Сүм хийдээр орч мөргөлөлдж байгаа сүсгтнүүдийг ажиглан тэдний сэтгэлийн дотоод мөн чанарыг олж мэдхийх хичээн судлахын зэрэгцээ Библийн түүхэн үйл явдлыг илүү гүн гүнзгий ойлгож уг санаа яг ямар утгыг агуулж байгаа хийгээд түүнийг хэрхэн илэрхийлэхээ үргэлж тунгаан бүх зүйлээ энэ агуу бүтээлийг төгс дуусгахтаа зориулж байлаа. Библийн хэдэн зуун жилийн өмнө бичсэн зөгнөл биелэгдэж байгаа хийгээд хүн төрөлхтөнд ирэх ёстой сайн сайхан цаг биелэн олж буй тэр хөгшнийг үзэгчдэд уншигдахаар зургтай ярв тодор хэрхэн буулгах тухай цаг ямагт судалсаар байсан бэ? Иванова 1838 онд нэрте зохиолч Николай Гогольтэй танилцсан явдал нь түүний оюун санааны амьдралд гүн нөлөө үзүүлсэн гэдгээр. Тэрбэр Гогольд өөрийн урт удаан хугацаанд зурсан гол бүтээлийнхээ тухай тайлбарлан бичгтэй. Хэрэг миний энэ бүтээл бүрэн гүйцэлгүй үлдвэл миний хувь дүрэн болоод итгэл үнэмшлийн эсрэг над руу довтолж буй мэт үүр хилэнг минь маш ихээр бадраах болно хэмээсэн байжээ. Орсын нэртэд зохиолч Гогол Иванов нэгэн гайхамшигт бүтээл төр бүж ихэлсэн тухай ил загтл бичсэн нь суу бэлэгтэй залуу зураачийг Орсын олон нийтэд анх танилцуулсан явдал болсон гэдгээр. Гэвч зураач маань олон жилийн турш урландаа хиний ч хөлийг тавилаагүй гэдэг. Тэр үед амьдарч байсан олон зураачд бүтээл төрвлөө олон түмэнд дэлгэн үзүүлж нэр цууд гарам баяжин хөлжиж байхад Иванов ори ганцаараа ядуу зүдүү амьдарч жижигхэн урлангаас гадагшаа цухихгүй толгой өд татлаггүй ажиллаж байлаа. Энэ үед Петроградын урлагийг дэмжих хорооныхноос өөр хүмүүс Оросд Ивановын талаар төдийлөн мэддэггүй байсан бөгөөд Италид очиж түүний урланд зочилсон цөөхөн хүний сэтгэл төдий зүйл тухайн үеийн хэвлэл сонин дээр мэрсэр гарахаас хэтрэхгүй байлаа. 20 жилийн турш нүр хөдлөмөрснөө эцэст орон бүтээлийн дуусгаад Иванов урлангийнхаа үдийг нээсэн ба үзэсгэлэнгийн танхимд байрлуулсан энэ агуу бүтээлийг үзэхийн тулд үзэгчдийн цуваа асар урт игнэ болж байсан гэдэг. Их вангаас өксүүлээд урлаг судлаачид, шүүмжлэгчид, зураачид, энгийн үзэгчид бүгд л энэ зургийг өөрийн нүдээр үзэхийг хүсч байлаа. Олон орны янз бүрийн чиглэл баримталдаг зураачид, урлаг судлаачид Ромд зорин ирж ил зургийг үзэж байснаас гадна Оросын зураач Ивановын тухай элдв цуу сэтгэл хөөргсөн шүүгян янз бүрийн яриа хөөрө Ромд нэг хэсэгтэн тасраагүй гэдгээр. Тэр үеийн хамгийн нэр хүндтэй зураач байсан Корнелиус түнд баяр хүргэн. Чи бол том уран бүтээлч. Ан Олароос маэстро гэж дахин дахин хэлж гарыг нь хідэнтэй чанга атгаж байжээ. 19-р зууны сүүлчээр Орсын академич Макроцкий энэ зургийг өндрөөр үнэлэн. Зураачийн сонгож авсан зохиомж нь Христийн шашинд байгаа хамгийн ариун, хамгийн тэнгэрлэг сэдвүүдийн нэг мөн. Аврагч ирж байгаа нь хорвоо дэлхийг гүйгүүлэх түүний сайн үйлсийн эхлэл. Хүн төрлөختөн шинчлэгдэх цаг үе ойртсны бэлэгдэл юм гэж хэлсэн байдаг. Христ хүмүүст үзэгдсэн химээх энэ зураг нь 540 харьцах 750 см хэмжээтэй бөгөөд зургийн нүрний хэсэгт Ярдон голд Йоган Баптистаар усан баталгаа хийлгэхээр хүлээж байгаа олон тооны нүцгэн эрчүүдийг зурсан бөгөөд Йоган Тэмээний ноосон дээл өмсөж сурн бүс бүсэлсэн байна. Тэгэхэд Ерүсалимийнхэн бүх ивдээ мөн Йордан хавийн бүх газар нутгийнхэн түүн рүү ирж байлаа.
тэд нүглэн улайгаад Йордан голд Йоган Баптистаар усан баталгаа хүртэж байжээ. Харин фарисайчууд болон садукайчуудаас олон хүн усан баталгаа хүртэхээр ирж байгааг тэр хараад тэдэнд хортмогоон удмаа ирэх үүр хилэнгээс зүгтгэж хин таа нарт сануулсан юм байв. Тийм бөгөөс гимшилд зохистын үр жимс гарга. Авраам бол бидний эцэг гэж дотроо бүү бод. Би таа нарт хэлье. Бурхан энэ чулуунууд ихч Авраамийн хүүхдүүд болгож чадна. Модны үндэсэндээ сүх хэдийн зоогджээ. Иймээс сайн үр жимс ургуулдгүй альва мод цавчуулан галд хаягдах болно. Миний хувьд гэвэл гимшлийн чин төлөө усан баталгаа хүртээдэг. Харин миний араас ирэхч нэгэн надаас илүү хүчтэй бөгөөд түүний шахайн үдээсэнд хүрхэн ч надад ахадсан хэрэг. Тэр таа нарт ариун сүнсээр хийгээд галаар усан баптизм хүртээ гэж хэлж буй яг тэр агшинд мөнх аврагч тэр тех зам даган явсаар гинт дэрэгдний ирж буйг хараад ихэд цочирдон гайхаж байгаа цаг үеийг энэ зургтаан илэрхийлсэн байдаг. Энэ зүгийн зохиомж нь бол үндсэндээ голд энэ хэсэг арт мөн усанд орж бие ариутгаж байж ятал цаад уулын толгод дээр Иесус Христос гэд гараад ирж байгаа л ийм зохиомжтой. Энэ зүг байгаа. Тэгээд эц гайхаад эргэж хараад чи юу? Яагаад ингэж үзгэж байгаа вэ? Энэ чинь яа мөн үү биш үү гайхсан байтал харж байгаа. Тэгээд зарим өөрхөн нүдэнд үл итгэхэд байж байгаа. А нэг нь болохоо энэ яа харахгүй Иесус Христос үзгэдлээ гэд. А нөгөө хитэн эргэлж байгаа. Нэг хэсэгт баярлж байгаа. А гэтэл цаана хоёр Элисэр хоёр бодин цэгтэн түүнийг бас нэг энэ юу болоод ингэж юу энэ амьдралд үзгэдээд явчих юу болчих вэ гэж эргэж харж байгаа байтал. За энэ дотор тэгээд доглон сохор гуйлах чинь хараата хараагүй. Тэгэл за тэгээд үгэн эцхээ өвдөг дээрээсэнд төшөд дээрс нь үргэж Иесус Христос ирж байгаа мэдээг дамжуулж байгаа байдал. Уснаас нэг болон нэг үгэн санд чин гашиж байгаа байдал. Гайхсар алмаараад нэгэн тэг сууж байгаа гихмитийн дээр элдэн үйл явдлыг харуулсан ийм бүтээл юм байна. За тэгээд энэ байгалийн уран зүгийг ичнэн гоо төгөлдөж зурж аль болох классицизм гэж юм төгс зурхыг илмэлсэн уусгал уусгал учраас энэ зүсгэцсэн юм болгоно төгс зурхсан байх. Йоган Баптистийг зургийнхаа гол дүр болгон авахдаа зүүн гартаа загалмай бүхий тайг барьсан байдлаар дүрсэлсэн нь саяхан түүний хүндэтгэн ярьж байсан. Өөрөөр хэлбэл хажууханд нь ирээд байгаа аврагч хүн төрлөختний гин нүглийг нуруундаа тэн загалмайд цовдлогдсон нас барахыг зөгнөн байв. Баруун гараараа Иесус руу ихэд хүндэтгэлтэй зааж байгаагаар олон зуун жилийн өмнө амласан мөнхийн эзний амлалт биелэн оллоо. Одоо бүгд түүнийг хүндэтгэлтүн гэж хэлж буй мэт. Зүнч Йогны цайвар туранхай царай, гялалтсан нүд, сэтгэл зүрх хандсан хурц үг, хүдэр сүрлэг биеийн хөдөлгөөн нь хурсан олонд итгэл найдвар төрүүлнэ. Өмнө нь энэ сэдвээр зурж байсан зураачд Йогныг цөлд тэнүүчлэн яваа бадарчин мэт дүрсэлдэг байсан бол Иванов сүрлэг бадрангуй өнгөйстэй шин цаг үеийг нээн эрх мэдлтэйгээр мэдэгдэж буй тэнгэрийн төлөөлөгч мэтээр дүрсэлсэн байв. Чухамдаа шинэ ертөнц эхэлж буй яг энэ цаг үед өнгөрснөө эргэн харж ярээдэр үгээ цэвэр зүр сэтгэлээр хандахыг уриалж буй Йогны мэдгэл нь энэ зургийн үндсэн санаа юм аа. Иванов энэ зургтаа зүүн бэлэг болоо түүний бэлэл хоёр нэгэн зэрэг давцсан буу агшиныг нэгэн цохомч нь багтаасан байдаг. Зургийн нэг хэсэгт усан баталгаа хийлгсэн нэгэн ер хувцаан өмсгийг завдан буй агшиндаа аврагчийн тухай мэдээ сонсонгуудаа нэг хэсэгтээ баярлан гайх зэрэгцэн алмайрах бөгөөд түүний дэргэд хүүн бололтой нэгэн залуу хүү гараа цээжиндээ авсан байх нь үйл явдлын гүн гүнзгий утгыг ойлгож ядах боловч маш анхааралтай хүндэтгэлтэйгээр баг зэрэг эмээсэн байдалтай байгаа нь хиний ч нүдэнд тодорхой харагддаг. Эцгийнхэн царайд баяр хөөрөө нууж чадахгүй байгаа нь тод харагдах бөгөөд өрөвч сэтгэлийн гүнээс бөмбөрөн гарах нүлэмс нь зохин дээр нь бүнжин харагдана. Харин тэдний архан талд хүндэтгэлийн хувцс бүхий хэсэг хүмүүс шал өөр бодол санаатай байгаа нэлт. Баргар царайлан зогсоо эдгээр хүмүүс бол чулуун зүрхтэй хуурмч сүсгтнүүд юм. Сүмийн зэрэгтнүүд шин цаг үе хийгээд аврагчийг шүүсэн бодол санаа агуулсан байх бөгөөд тэртээ цаанаас яарвчлан ирж буй морь унсан хоёр ромын албан тушаалтан зам даган явж буй нэгэн ер бусын сонин хүнийг анзааралгүй өнгөрч чадсангүй. Тэдний сэтгэл тэр хүний зүг өрн эрэхгүй татгдсандаа морин дээрээс эргэн харж байна. За үүн дотор Иоанновын гол илэмцэл байсан гэж байгаа.
Тэр нь бол нэгдүгээр өөрөө тийм хад суугийн гайхамшигтай маасч тэгвэр бол гайхуулж байгаа хүн байсан учраас энэ бүх фигур хүний бие галбир бүгдийн нэг бүчлэн гэдэг судалгаа хийсэн. Тэгжээд бүр хөдөлгөөгөө судалгаан дээр үнэлж энэ олон фигур гэдэг нь гаргасан. Нэгдэл. Хоёр дахь нь Иваны энэ өөрөө бусдаас гайхуулах би өөрийн нэг бүтээл чанартай гэж үздэг юм юу байсан гэхээр хувьсны нуглаа, даавны нуглаа их гайхамштай гаргадаг гайхуулах өөрийн орон бүтээлийг гайхуулахыг эрмэлздэг тийм энэ зураач байсан байгаа. Тэгээд энэ зургийн дээр ч юм ялгааг одоо өөрийнх нь биенээ шуфтраад унтсан, газар унтсан байгаа тэр даавнууд за тэр хувьсан дээр нь дохоортой байгаа хэдийгээр тэр үеийн хувьс шугаасаа тэр нүмерг маягийн олон нуул отол тийм хувьсуд байжтэй сэвсгэд тийм ээ. Их хөнгөн материалаар хийсэн байдаг учраас тэр олоноос гарч байгаа биеийн хэлбэрийн дааж гарч байгаа тэр нуглаанууд их нарийн гарахыг тэр нуглааны цаана тэр хүний биеийн үндсэн галбирыг гарах их хэрэгтэй юм зэрэгч байсан байна. За нөгөө нэг энэ зөвгд чинь ерөөсөө 10 хэдэн настай хөвд сахгуулаар баг 70 хүлсэн өтгс өгдөх хөвтл бүх насны онцлогуудыг харуулсан байдаг. За нэг турхын биетэй турхаа гэхдээ эрүүлдүү биетэй тэр хүүхэд наан ингээд уснаас гараад чихээрээ зогсож байгаа юм шиг. А тэгтээ цаана нэлээ найгаас нь хөгшин өвгөн таяг тулаа зогсож байгаа ч гэдэг юм уу. Гэх мэт энэ нүцгэн бий юм. Энэ биеийн өөрийнх нь хүний нэг нь бол эд одоо өсөж талж байгаа бойдж байгаа бие байхад а нөгөөх нь хэдийнэ одоо 80 гарсан хүний бие галбирыг хоорондоо хайр тэр нь дунд байгаа одоо бадрын биеттэй хүн а нөгөөтийн игэл зэгж чийл биеттэй хаа нөгөөтийн нэлээ эмцэг турахаа хатангаар болцсон өвчнөд авсан бие байх чит энэ болгоны тэр ил тод энд бие дээр нэлдэм гаснаас биш ерөөсөө өөрөө хөдөлгөөнөөр нь тоглон хазар хүнийг ерөөсөө хөдөлгөөнийх нь байд өөрөөс нь түнхэн мутцсан хүн байх бага юм болов уу гэж хаагддаг тийм зогсож байгаа юм байгаа ч гэсэн гэх битийн одоо галбирийн анатом гих төгс анатомор тухайн хүний өөрийнх нь биеийг төгс илэрхийлсэн ийм бүтээл юм байгаа юм. Тэгэхээр ингэж гаргана гэдэг чинь үндсэндээ бол бас яах аргагүй нэ 10 хэдэн жил 20 жил засцуулах нь аргагүй юм. Энэ болгоноо тусан зурдаг байсан. Христийг энгийн ард олон руу биш харин фарисайчуд болон садукайчуд руу нэгэн цагт өөрийг нь барих учиртай хууль сахиулагч цэргүүдийн зүг тайван алхаж байгаагаар дүрсэлсэн нь мөнхийн улсаас энэ ертөнц рүү ирсэн зориг нь ялангуяа гим нүгэлтний гэдгээр ирсэн юм а гэдэг санааг тодорхой зохимжийн хэллэгээр уран сайхнаар илэрхийлж чадсан байдаг. Ийм нүр их хөдөлмөрийн үр дүнд энхүү гайхамшигт зурагта мөнхийн эзний амлалтанд итгэн түүнийхүү Есүс Христийг дагахаар сэтгэл шулуудан байгаа итгэгчд болон тэднийг эсэргүүцэгчд эргэлзэн тэнглэлж байгаа хүмүүс бас эсэргүүцсэн сэтгэлээ барьж ядан зогсоо хорон санаатнууд болон ядуу хоосон баян чинэлэг залуус хийгээд өндөр наснуудын дүр байдлыг бүгдийн нэн үнэмшилтэй сэтгэл татам гаргаж чадсан билээ. Зураач Иванов энэ зурагтаа байгалыг илүү үнэмшилтэй хүний сэтгэл хүртэл хийхийн тулд хээр тал уул хад намаг шавартай газраар хідэн сараар аялж асар их уран бүтээлийн судалгаанууд хийсэн нь Йордан голын эрэг орчмын байгалыг зурх үндсэн тулгуур болсон байдаг. Нэрт зураач Иванов энэ зурга 20 шахам жил уйггүй хөдөлмөрлөн байж гараас гаргасан гэдэг. 540 см өндөр 750 см өргөн хэмжээтэй зургийг Ромос Петербург хотод 1858 оны 5 дугаар сарын 28-нд хааны гэр бүл Төрийн дээд өндөрлгүүд болон төшмөд уран сайхны академийн ерөнхийлөгч их хатан Мария Николаевна 1-р Николай хааны охин нар ирж уг зургийг үзжээ. Хаан өрөө зураачийн гарыг атган шинэ бүтээлийнхэн тухай дэлгэрэнгүй ярилцаж байсан гэдэг. А гэвч хаан болон төрийн өндөрлгүүд зэмлэж шүмжилсэн үг хэлээгүйч хэдхэн хоногийн дараа хаанд таалагдаагүйг нэг гэсэн цуу ярианы гал хотын хаан ихтэйгээс дэгдэж газар аван дөрлцсээр Бүр хааны ордонд төрч ордны захирал гүн шувалов зураачийг 6 дугаар сарын 3-нд хаантай уулзахаар ордонд ирэхэд нь уулзуулах нь байтугай хүлээж авсангүй. Харин ч бүр өнөөх зурга хааны ордноос дарвы чөлөөлөн уран сайхны академид шилжүүлэхийг туслахаран хилүүлсэн нь зураачийн сэтгэлийг асар их гонсойлгосон гэдэг.
Ингээд 6-р сарын 9-нд уг зургийг Уран сайхны Академийн үзэсгэлэнгийн танхимд байрлуулж, Оросын олон нийтэд дэлгэн үзүүлэх үед хааны ордныхан уг зургийг таашаагагүй гэсэн худал цуу сонссон судлаачид зураачийн зүрх сэтгэл ам амьдралаан зориулан байж бүтээсэн ажлыг хайр найргүй шүүмжилж эхэлжээ. Тухайлбал Син Отчества сонинд тойлбон бичгтэй. Зураач Уран сайхны Академийн хүлээлгэсэн итгэл найдварыг биелүүлсэнгүй. Дөрүүдийн мөн чанарыг гаргахад хит их анхаарч, тэднийг хооронд нь зохисоор холбож чадаагүй. Ялангуяа шилж авсан эртний баримт шиг нүцгэн хүмүүс утга санааны хувьд авцалдахгүй байна гэж зад шүүмжилж байлаа. Энэ үед хаан өгөхөр амлсан 30,000 рублем болж, дөнгөж 18,000 рубль олох болсон гинэ гэсэн дараагийн цуурхал Петербург хотоор нэг давл гаалан тархжээ. Александр Андреевич Ивановын Иисус арт түмдээ эргэж ирсэн зурган дээр нэмж хэлэхэд бол энэ зураг бол гайхамшигтай бүтээл. Тэгэхдээ харамсалтай нь бүтээлийн хувь зүй бол зарим талаараа зураачийн хувьд эмгэлдэлтэйгээр төгссөн. Яасан гэхээр 20 жилийн турш бүтээсэн бүтээлээ Александр Андреевич бол Орос орондоо авчирсан. Гадаадд үлдээхгүйгээд Орос орондоо авчирсан. Хааны музейд авах яриа хэлцэлтэй байсан. Гэвч одоо хааны музейд авахгүй тодорхой хэмжээгээр удсан. Тэгээд тийм байдал үүснээс болж зураачийн бие сэтгэлч бас их хямарсан. Тэгээд харамсалтай нь хааны музейд авах шийдвэр гарсны өмнөх нь зураач талигач болцсон байсан. Иванов, элдв цуу яриа. Өөрийг нь тойрон дэгдсэн элдв маргаанаас залхан төрөлх тосгон руугаа 6 сарын 30-нд очисон ба тэнд ч зураачийг хүлээж аваагүй байдаг. Сэтгэл санааны гүн чачралд орсон зураач Иванов 1858 оны 7 сарын 3-нд насан эцэлжээ. Хэрвээ тухайн үед нь одоо зургийн одоо энэ гайхамшигтай бүтээлийг худалдаад авцсан байсан бол зураач амьд байх байсан уу? Дахиад өшөө хичнээн гайхамшигтай бүтээл төрөхт байсан байж магадгүй гэсэн тийм сэтгэл тухайн үед гэр бүлд нь найз нөхдөд нь үлдсэн түүхэнд тэмдэглэгдэж үлдсэн байдаг. Яг энэ үед зургийг худалдаж авахыг хүссэн захидлын хамт одонгоор шагналсан хааны зэргийг өөрчилсөн хааны ээлч довтлон ирсэн нь зураачийг дарамжилж байгаа мэт санагдаж байлаа. Энэ зураачийн аливаа зүйлийг төгс төгөлдөр хийх эрмэлзэл, өвгүй махруу чанар нь ямар агуу зүйлийг төгснэг бид энэ нэвтрүүлгээс багц олов ойлгосон баха гэж найдаж байна. Ямар ч ажил байсан хам хум хийчих гээд байдаг бидний цаг үеийн хин болов энэ хүний шаргуу махруу зангаас суралцаж аливаа зүйл эцсийн үдцлээ зүтгэдэг байх нь бидний амьдралыг утга учиртай болоход туслах бас нэгэн шалтгаан болох юм да. Хин ч хийж чадхааргүй агуу зүйл хийх нэмэн амьдралаа зориулаад хүс чангаа хүртэж чадаагүйч зорьсон зоригтой нэр төртөө үрч чадсан энэ үнээс суралцах зүйл асар их байдаг билээ. Өөрсдөгөө ир чадаас хитэрсэн зүйл мөрөөдөж түүнийг амжилттай биелүүлэх болтугай гэж өрөөгд. Энэ нэвтрүүлгээ төгсгөө.